24 настай хамгийн парламентын залууг шүү энд ирсэн байна. Камбож, Азербайджан хоёр бол бас нэг нь 27 одоо нэг нь 28-тай парламентын гишүүд гээд энд хүлцэрлэгээд оролцож байна. Тэгэхээр нөө залуу парламентын гишүүдийг оруулснаараа орчин үеийн тренд болж байгаа. Дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагатай нийцэж ажиллах боломж бүрддгээ. Тийм учраас манай одоо их хурл дээр нөгөө цахим бодлогын технологийн байнгын хороо байдаг шиг тэр яг орчин үеийн тренд болсон сэдвүүд дээр залуучдын оролцоо илүү хангадгаа гэдгийг илэрхийлж байна. Тэгэхээр залуу парламентын гишүүдтэй орон болвол их хурлтаа залуучдын асуудал хэрэгсэн байнгын хороо хүртэл байгуулсан. Тэгээд манай улс чинь 40-с доош нас чинь 70%, 35-с доош нас чинь бараг 61% болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь маш залуу орон. Залуу ардчлалтай, залуу одоо насны бүтцтэй орон. Тэгэхээр энэ бүлгийнхаа хэрвээ оролцоо нэмэгдэх юм бол мэдээж энэ нөхөс сэдвийн хөвд нэгддэг. Жишээ нь өнөөдөр энэ удаагийн 6-р хууралд энэ ICAP Азийн улс төрийн намуудын энэ олон улсын байгууллагын гишүүнчлэлтэй одоо манай Монголын ардчилсан нам хүн нам хоёр бол одоо залуучуудын төлөөлөлд оролцож байна. Тэгэхээр нөгөө хүн намч байна уу, ардчилсан намч байна уу, Монгол ардын намч байна уу? Залуучууд бол 40-с доош насныхан болвол нөгөө технологи дээр эсвэл одоо шинжилх ухаан дээр тодорхой асуудлууд дээр ямар ч ус төржил байхгүй байхгүй. Тэгэхээр альч нам ялсан Монгол улсад дижитал яам байх л ёстой. Энд чинь нөгөө орчин үеийн тренд сэдвийг орчин үеийн залуучууд нь өөрсдөө дэмжиж байгаа учраас. Тэгвэл мэдээж нөгөө 3 үеийн алтан хэлхээ байх учраас бид нар өнөөдөр одоо Монгол Ардын намын Ахмадын холбооны дарга, манай их хурлын төрийн байгуулалт байнгын дарга, Нямагийн их хурлын даргаыг урьж оролцуулсан. Эмэгтэйчүүдийн байгууллагуудыг төлөөлж болгон туяа сайд, номин сайд ингээ оролцож байна. Тэгээд энэ чинь нөгөө тал бүрээсээ хилэлцээд залуучуудын оролцоонд юуг анхаарах вэ гэдгийг ярилцах гэдэг. Тэгэхээр тунгаглал дээр байгаль цаг уурын өөрчлөлтийг, дэлхийн дулаарлыг, агаарын бохирдлыг, дээрэс нь яг энэ сансрын уудам орон зайг энх тайвны зорилгоор ашиглахад улс орнууд хамтарч ажиллах шаардлагатай болчлоо шүү дээ. Сая миний одоо Америкт хийсэн айлчлал, сая засгийн газрын дээд хэмжээний уулзалтдах, Дубайд уулзалтуудаар яригдж байгаа ганцхан сэдв. Хиймэл оюун ухаан, сансар судлал. Тэгэхээр сансрын уудам орон зайг энх тайвны зорилтоор ашиглахад улс төр байхгүй байхгүй. Энд намж байхгүй. Энд бол ямар нэгэн одоо тийм олон ургалч үзэл гэж байхгүй. Яг л дэлхийн дэд ирээдүйн хөгжлийн чиг хандлага хиймэл оюун ухааны чиглэлцсэн. Одоо 3 сарын 18-нд Солонгос Дарджилийн төлөвт дээд хэмжээний уулзалт бас болох гэж байна. Энэ үеэр нэг л сэдв хүнд нэгч тэр нь хиймэл оюун ухаан технологи бидний амьдралд ямар өөрчлөлтийг авчирч байна вэ гэдэг. Тэр дэлхийн нийт ч өөрөө сорилтын өмнө хэлчихлээ. Энэ сорилтыг даван туулахад бол бид нар нэгдэж ойлголцох хэрэгтэй. Альч улс төрийн нам бай. Тэгэхээр өнөөдрийн энэ үйл ажиллагааг манай Монгол Ардын нам Социал Демократ Залуучдын холбоо санаачилж нөө яг хост хийгээ зохион байгуулж байгаа ч гэсэн яг оролцоо нь бол яг л ардчилсан нам, хүн нам 18 дэлхийн улс төрийн намууд чинь Туркиэс гээд 3 намын төлөөлөлтэй ирсэн байж Азербайджанаас 2 нам байна, Камбожоос 2 нам байна, Солонгосоос чинь 3 намын төлөөлөл ингээ ирсэн байна шүү дээ. Тэгээд тэр намуудын төлөөлөл болохоор Солонгост хоорондоо өрсөлдөж байгаа ч гэсэн Монгол дэлхийн бол нэг Солонгос واخхгүй юу. Тэгэхээр монголчууд ч гэсэн бид нар ардын нам байна уу, ардчилсан нам байна уу, хүн нам байна уу, энэ залуучууд яг энэ дэлхийн сэдвээр, олон улсын сэдвээр, олон улсын хамтын ажиллагаан дээр бол бидэрт ямар нэгэн ус төржилт байхгүй шүү дээ. Нэг л Монгол. Тэгэхээр бид бол олон улсд очиод нэг л Монгол. Монголоо төлөөлнө. Тэгэхээр өнөөдөр нэг юм намжрагсан юм үзэл баримтлал, намжрагсан юм хийрхлүүдийг хаяад яг орчин үед одоо боловсрал эзэмсэн энэ залуучууд өнөөдөр тодорхой хэдэн сэдвүүдээр ус төр хойшо тавья гэдгийг бас ардчилсан намынханд энэ хүн намынханд ч гэсэн би өнөөдөр бол илэрхийлсэн. Тэгээ энийг бол дэмжиж байгаа. Яг тэгэхээр энэ технологи ярьж байна, энэ дэлхийн дулаар л ярьж байна, геополитикийн асуудлыг ярьж байна. Энэ чинь нөгөө зөвхөн нэг ардын намын яриад байгаа эсвэл манай залуучдын холбооны яриад байгаа сэдв биш шүү. Энэ ажил бол альч засгийн үед тийм тасралтгүй өргөжилж явах устраас бодлогын зүв байгаа зүйл дээр устрын орхио.